Үр хөрөнгө яаж инфляцаас хамгаалах вэ? За та өөрөө тодорхой хэмжээгээр одоо үр хөрөнгө бас хамгаалж байгаах байр юм уу газар эзэмшиж байгаа бол за 90 оноос хойш Монгол улсын иргэдийн хамгийн том инфляцаас хамгаалах хөрөнгө яг юу юм бэ гэх юм бол үл хөдлөх тийм. Тийм учраас та юу хийх ёстой юм бэ гэх юм бол үнд цэнэрээ өсдөг тийм мөнгнөөс хамаагүй хөрөнгөлөө хөрөнгө оруулах ёстой. За тэгвэл байр авна гэдэг чинь бас нэлээд өндөр хэмжээний хөрөнгө оруулалт хэрэгтэй. Ядаж байрны урчлага хэрэгтэй. Тэгвэл ихэвчлэн хүмүүс тийм байрны урчлага гэсэн одоо тийм боломж байхгүй. Тийм учраас одоо байгаа тэр мөнгөө инфляциасаа хамгаалах боломж нь байхгүй гэсэн. За тэгэх юм бол яах ёстой вэ? Тэгвэл байрны урчлага байхгүй юм бол ерөөхдөө мөнгөө хаана хөрөнгөлүүлэх ёстой юм бэ? За энэ дээр бол хариулт маш тодорхой. Ерөөхдөө хувьцаалал хөрөнгө оруулалт хийх ёстой. Монголын хамгийн найдвартай, хамгийн баталгаатай, дампуурах магадлал хамгийн багатай инфляциасаа бүрэн хамгаалсан компани юу юм бэ гэх юм бол Апу хувьцаат компани. За та бүгд дээр мэдж байгаах 10 жилийн өмнө нэг лац нийслэл борго гих мэтчлэн 1200 хувьцаа байсан. Одоо баг 2500, 2600, 2800-аар зарагдчихж байгаа. Юу болсон бэ гэх юм бол түүхийн үн өссөн ч тэр өртгөнийхөө өсөлтөө хэрэглэгчлугаа дамжуулах боломжтой. Яг байх юм бол зах зээл энэ бүтээгдэхүүнийг авчлаагаа. Тэгэд өнгөрсөн жилийн Апугийн цэвэр ашиг бүр түүхэн дээд хэмжээнд гарсан. Тэгэ энэ видео эдс бид нэр Апугийн шинжилгээ хавсарч байгаа тэрийг бас сонирхоод үзээрэй. За тэгээд хувьцаалал хөрөнгө оруулалт хийж байна гэх юм бол тий 100 мянгаар хийсэн ч болон 50 мянгаар хийсэн ч болон тэгээ жижигэн багц бүрдүүлээд сар болгоно штэ. Жишээлбэл 500 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийх чадвартай юм бол миний зүгээс тий 250-300 мянган төгрөгөөр хувьцаа авал маш зүйтэй. За хөрөнгийн биржчээр байгаа Апу гэдэг компани маш гоё, Мандал гэдэг компани маш гоё, Төмөшууд гэдэг компаниуд маш гоё. Тэр гурван компани руу 100 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд сар болон 300 мянган төгрөг ийшээ далт хийж чадах юм бол 3-4 жилийн дотор энэ баг айгүй хурдан байрны урчлагын хэмжээнд хүрчин. Тэгээд тэрний дараа нь хувьцаануудаа зараад бас байрны урчлага руу хөрөнгө оруулалт хийгээд өөрийгөө хөрөнгөө инфляциасаа бүрэн хамгаалах боломжтой. За тэгээд давуу тал нь яг юу юм бэ гэх юм бол байрны орон сууцны зээл авчих юм бол тий 10-15 жилийн хугацаагаар төлдөг. Тэгээд жишээлбэл 5-6 жилийн өмнө 8% хүүтэй зээл авсан хүн бол энэ дээр баталгаатай ашиг хийцэн байгаа гэсэн үг. Яг л их юм бол тухайн үед байраа сая 800, 2 сая төгрөөр авсан бол тухайн байрны үн ханш одоо 3 сая 500 хүрсэн байж магадгүй. Тэгээ зээл нь хിവэрээ. Тэгэхдээ байрны үн ханш нь өсөж байгаа. Тийм учраас нэг талдаа инфляц та хэдийн зээлийн дарамтыг бууруулж байгаа. Нөгөө талдаа инфляц гэдэг юм маань та хэдийн байрны үн цэнийг өсгөж байгаа. Тэгээ хэзээ нэг цагт тэр байраа зараад зээлээ дарсан ч та хэд бас гайгүй хөөрхөн ашигтай гарчна. За, ийм их алхам хийхин тулд те санхүүгийн боловсрлоо мэдээж дээшлүүлэх ёстой. Тэгээ зах зээл дээр маш олон гоё номнууд байгаа. Жишээлбэл энэ Rich Dad Poor Dad, Баянхан Ядуу Аав гэсэн номнууд байгаа. Англи хэл дээр бүр ингээд хар мянган номнууд байгаа. Энэ ном ч гэсэн Монгол хэл рүү орчуулсан байгаа. Тэгээ жишээлбэл та хэд өөрийнхөө хөрөнгө оруулалтын багцаа бүрдүүлмээр байгаа юм бол өөрийнхөө хөрөнгө оруулалтынхаа чадвараа дээшлүүлмээр байгаа бол миний санхүүгийн эрчлөөний сургалтыг сонгохоорой. Тэр сургалтынхаа дагуу би та хэдэд өөрийнх нь багцыг гаргаж өгдөг, та хэдэд өөрийнх нь санхүүгийн шинжилгээ хийж өгдөг. Тэгээ тэрэн дээрээ үнэлээд ерөнхийдөө та хэд хөрөнгө оруулалт хийж эхлэх боломжтой. Тэгээд сургалтынхаа багц дотор бас миний ном Fuck You Money дагалтж байгаа. Тэгээд миний сургалтанд суусан хүмүүс би өлөрл олгон шинэ видео, шинэ контент хүргэдэг. Ганцхан одоо сургалтанд суусан хүмүүс үзэх боломжтой. Тэгээд хэдүүлээ одоо хамтдаа Apu хувьцаат компани санхүүгийн товч танилцуулга, товч шинжилгээ харцгаая. Тэгээд энэний дагуу та хэд ерөнхийдөө бүрэн ихтэй хөрөнгө оруулалтынхаа аяла эхлүүлэх боломжтой. Тэгээ байрны урчлагач байна уу, гадаа сургахч байна уу, тэгээ санхүүгийн эрчлөөнд хүрье гэсэн ч алхмуудаа зөрөхтэй тий баг хэмжээний мөнгөөр ч гэсэн хийх боломжтой. Тэгээ анхаар тавьсан баярлаа. Одоо Апугийн шинжилгээ рүү хөтөлөө хамтдаа орцгоё. Баяр та.